За бро хоёр давхар руу гарч ирч чадах нь. Оо, ийм сук гай юус юм аа. Оо. Би гацсан. Оо, what the fuck? Хэ, бро. Step on, I'm stuck. I can't move, bro. Can you revive me? За тирээд өгчгүй байна чи. Дүү. Йоо, за одоо хөдлөж болох уу хаа? Юу нохоо вэ? I can move, bro. Хуй. Оо. За тоглоод байгаа байлгүй дээ. Гүгчилтэй ч дээ надаа.